энэ байхгүй оо. Ингээ үлдээч хөөс. Өөр монголчууд асуудаг байхгүй юу? За. Энэ урд төгийн оо хитүүд өсөх штт. Манд бид нар битүүн алгана гэд. Тэгэхээр юм зарим өөр монголчууд нэлдэг. Халах төрмөр энэ халах гэдэг та нар монгол гэж өнгөрөөд өгдөг гэж зарим нэг даалгадаг л та. Тэгмээ өөр монгол асууж байгаа байхгүй. Яагаад түр ингэж яачих гэж. Дэлхийн талаас манай монгол ийм үлдээс. Далаад усан тулаад чингэсэн. Тэгээд ингэж үлдэж монгол утлын уртлал ингэ тал наадаг болсон юм аа гэдэг. Тэгээд ойлголсон зарим хүмүүс хятадууд бай. Тэр надад бас шилэн голынхан бол хагас талгадаг бол одоо хөрхий яах вэ? Та одоо хэдэн жил хэр нэг юм бэ? Ахын одоо баг 20 жил болчихно дөө. Одоо энэ дахиад харуул да яг яаж үлдээсэн. Тэг ингэж үлдээсэн. Хоёр өөр. Одоо энэ монгол ийм газрыг ийм газар үлдээхийг үлдээсэн л гэсэн. Хийцээдсэн гэсэн үг тийм ээ. Бэрэг л монгол. Эйт монгол мөрөд энэ үлдээр явахгүй усанд далаа данж явж чадахгүй л хаа. Тэгээ мордыг бас таад үсэн. Тэгсэн мэт. Яг ингэж үлдээж байгаа байхгүй ийм газар. Яагаад мэдээгүй юм. Энэ болохоор мэд тоо манай Монгол эзэнт гүрэн байгаад Чингис хаан манай давгдээс удам тэр болохоор дэлхийн талаас нь далаа туулаад ийм хэн газар үлдээсэн байхгүй. Энэ нэг бүнд итэл хана эзэн наад харуулнаа шээ.